Нийслэлийн орон сууцны корпорац компани хан үйлдвэргийн 10 дугаар хорооны нотлох байрлал ашиглалтын шаардлага хангахгүй болсон. Нийтийн зөрүүлттэй орон сууцыг буулгаж, шинээр барилгын төсөл хэрэгжүүлж үлдэхээр шалгарсан. Мөнх Ариун Булаг компанид өнөөдөр багламжийг нь гаргалаа. Тус байрны 100 гаруй иргэд 2021 оноос хойш орон сууцгүй цүрээсийн барьар амьдарч байна. Төсөл хэрэгжснээр энэ асуудал шийдэгдэх юм байна. Тус 34-35 дугаар байрнууд нь мэрэгжлийн хяналтын газрын улсын ахлах байгууллагын 2014-2018 оны дүнгийнхээр цаашид ашиглалтын хэвийн нөхцөл шаардлага хангахгүй болсон тул ашиглахыг хориглох тухай акт гарч, нийслэлийн засаг даргын захимжийн дагуу нийслэлийн орон сууцны корпорац компани руу шилжсэн. Дээрх байршилд холбогдох хууль журмын дагуу 2016 оноос хойш олон удаа төсөл хэрэгжүүлэх чинь сонгон шалгах боловч уг төслийн байршил дээр 3-4 компани төсөл хэрэгжүүлэх боломж гэсэн шаардлыг ирүүлсэн бөгөөд холбогдох сонгон шалгуулалтын үйл ажиллагааг явуулж, төсөл хэрэгжүүлэгчээр Мөнх Ариун Булаг компани шалгарсан байна. Өнөөдрийн хувьд бол одоо хаан үйлдвэрийн 14-14 10 дугаар хороо байрлах 34-35 дугаар байр гэдэг ингээд ашиглалтын шаардлагын шаард 100 гаруй одоо 2014-14 мэрэгжлийн хяналтын газраас энэ байранд одоо иргэд амьдрах цааш амьдрах боломжгүй малсаж байна гэсэн дүгнэлт гарсан байна. Ингээд өмнөөс хойш 2017 оноос хойш ашиглалтын шаардлагын орон сууцны барилгыг одоо үүсгэхийг шалгуулах энэ шалгуулалт удаа дараа явуулсан боловч өнөөдөр хурдлаад компани шалгараг энэ төслөө хэлдэл тухайн иргэд одоо ингээд түрээсийн байдлаас амьдарч ирсэн ийм нөхцөл байдал байсан. Ингээд 2022 оны 7-р сар болдоор энэ хүү ашиглалтын шаардлагатай энэ төслийг нийслэлийн орон сууцны корпорац төсөл хэрэгжүүлэгчийг сонгон шалгахыг болгосон. Ингээд 2023 оны 2 сарын 24-нд бас засаг даргын захирамжаар тухайн төсөл хэрэгжүүлэгчийг Мөнх Ариун Булаг гэдэг компани шалгарч батлагдсан. Манай компани ашиглалтын шаардлагын төсөл дээр үндсэндээ 2-2 болцож байгаа. Хэрэгжүүлэх хугацаа маань бид нар бол нийслэлийн орон сууцны хэрэгслээр зөвшөөрсөн. Бид нар өөрсдийн бас тиймээсэл цаг хугацаа боломжоо тооцоод 36 сарын 6 зам үндсэндээ бид нар 4 болон 2 байш 2 болоод 100 айлыг барьж болоод 600 орчим орон сууц барих юм. Энэ барих хэрэгжүүлэх хугацаа маань тэгэж 2-2 шалтгаан явагдана. За эхний үе шалтгаан 300 орчим айлын орон сууц ашиглалтанд орно. Энэ үеийн ашиглалтын шаардлага хангаагүй гэж заасан ба 34-35 бүх орсон сууцны оруулахаар гэрээгээ хэрэгэд өнөөдрийн шатнд явж байна. Энэхүү шинээр барилдаж байгаа орон сууцыг 1-р давхртаа үйлчлэхний талбайтай 2-16 давхртаа 1-3 өрөө байрны сонголт нийт 580 айлын 4 булаг байрлал байхаар төлөвлөсөн бөгөөд амрах, чирэмжүүлэх, чөлөөт болох хөчлөлтэй хүүхэд багчууд тоглож наадах тоглоомын талбай болох ногоон байгууламжийг иргэд оршин суугч айлгүй байдал айлхахыг бүрэн хангахуйц шинэлэг өнгөтүүлэх орчин үеийн шийдлийг шингээсэн байхаар тооцож төлөвлөснөөр үйлчлэх байна. Автозамын зорчин хөдөлгөөний саадгүй байхуднаас 3 талаас орох боломжтойгоор автозамын орц гарцыг төлөвлөж нийт 160 автомашины гадна зогсоолыг шийдэж өгчээ. Цаашид энэ тоон нэмэгдэх боломжтой ба муу орчин үеийн хэрэгцээ шаардлагад нийцсэн цахилгаан автомашин цэнэглэх цэгийг төлөвлөж өгсөн байна.